баатар болохыг мөрөөсөж баатар болохыг хичээсээр баатар улсанч баатар хэмээх үгэ гайхсан хിവэр аруулаадын нахуу байны хубу борч хамгийн монгол улсын өрлөг жанжин борч 4 дугаар эсэг За ихлэд мордо сургаг гинэ. Яануу гэхэд морд хэрвээ бүдрэмтгий байвал осолтой. Тиймээс мордо бүдэрхээ сэргийл сургах гэсэнэр бид нэг сар яртэ модор бартаа хийгээ тавьчихсан. Түүн дээргөр морд гიშгэл сурнаа. Дараа нь жаахан өксүүр гадраас мод оруулуулна. Түүн дээргөр дахид сураад эдийтэ болоход морь бүдэрхээ болж сүвэлд хөдөлгөөнтэй байсан ч түүн дээргөр харай сурсан одоо та наар өөртөө морин дээр бат байхыг сур гэд яаж сурнаа гэхэд наад өмсгөл зүүсэлээ сайтар мидхгүй юу имэйлтэйгээ байхарга бод гэд тэгэхээр н имэйлээс нэг юмар зүүдэг болоод уяа бүсээр имэйлтэйгээ холбов тэр нь өөрөө татвал хурдна сугардаг өрөөлөөр татвал амар сугардаггүй болгов ингээд баахан олсоор татлуу дүүгүрчидээ татна тор хийгээ татна тэнд нь яаж ийж байгааг мултар сурваа дараа нь бид мордикчэн харван тэсгэл сургана Эцэн би морь хоёр хоёулаа сумнаас өөрсдөө хамгаал сурах хэрэгтэйгээд булцууд зумаар баахан харвуу. Эхэндээ ч бороо мэд санагддаг байснаа сүултэд завсар нь харагддаг болж морьд чигчээ алдахгүй бие займцуул сураад эдээтэй болов. Эдээтэй болоход зуны дунд цар хертэй болчихов. За тэгээд солготой анд олов. Солгоо моринд цайныг үзээд солгоог манаа герт амдэр гэж ятахад Тэгээ эцэг угаас бие дааж амьдрэгэж хэлсэн. Эхнэр өвхтө дагуулж ирье. Энд танад ахтч юм болёо гэж зөвшөөд Солго ТБ2 манай өрхийг дагах болсон юм да. Намайг дагаж ирсэн уусуудаас хамгийн эртэ чадалтай нь тед Солго ТБ-гэрэ бие мануулчихсан байхад би өвхнө гэж байхгүй. Нүцгэн байгаад, нүүртэй байгаад хонжоонтой ирс байхад юунаас аах мөн эр цэргүүдийг явуунаас ч тэр мордноос ч тэр сурхчих хүмүүстэй болсон до их баясalta тэгээд амны хитэн хон уналгын хитэн агт гаргаж өгöd гэрте дагуулсан да нэгүдэй өвгэн зөвшнэгэд ухтааса сайн эзэнтэй болбол бол, миний үрдэл сайн гэж хэлсэн учраас ирж найр хормийхэр болов ягаад гэвэл ардуудаас тэби гэргийн болох болсон учраас нэгүдэй өвг найран дэрв аа мөн их баясж өдэй хөвгүүдийг чангалж хөвчилж байгаа талархлаа уушгоог өгнө үгэхэд тэхэд өгмөөгөө үдээтэ марах мөн чулуулаад өөс игээ тжээх болов гэд тэхэр сонжоорхонбу за чи яа ч чулуулах в гэхээр н хүүхд хүүхдүүд отог болгон чулуулсан болгонд 10 10-аар нь илгээж байгаад амжиргаагаа олодох гэсэн ово хэдийг зөвгөөд ирсэн шүүгэн яг тэби сольгоо хоёр шиг айл болгоноос хонжоо хийгээд сургаж өгэй гэхдэн сургаж өгөөд ялдагд бол тэрчлэн авч яваад өөс өөсөөрө болгсон байгаа юм Бүлдээ үлднэ гэсэн бүлдээ үлдээд айлд үлднэ гэсэн айл түлдээд хэр тааламжтайгаасаа болсон аж. Тэгээд миний сонжоо хүрээд нэг үдэ өгөө. Та над нэг жад эргүүлж үзүүлнэ үү? Би дотор нь орж үзий гэхэд тег тег гэн чи морьтой дахвар биэнд явнаар үзий гэн. Нэг ягх гөр өгний морьтойгоор шүрчэхэл байлгүй дэ гэж бодоод ирчээрэ дахвард ирсэн чинь тэнгэр рүү цацагдаад тавчихсан. Тэр уналтын удааныг яаг нэ гэж барахтай өвхлээ бодож амжиж байгаа юм чинь. Та яугаар тачихваа гэсэнд нь элдтний үзүүрт өчүүхэн дигд байна. Тэр дигдээр ямар нэгэн нэг огц цаавч байгаа татад тачихсан хайч. Та яаж морин дайруулахгүй үди тогтоод байна гэхээр үнэр л үнэр л гэж байна. Яагаад гэхэд хурц үнэрт морд дайжимха эзнээ даадаг юм гинэ. За за учиртаа юм байна гэд ууланд би үнэртэйгүүд ээ гэж бодоход өөртөө чонын шингийг дүрхсэн учраас морь өрөгдөг юм байна ойртод ирэхээр чон унартэд морь хулжаад эцэн бэлэн болохоор нь татчихдаг юм байж л тэ энэ ухааныг олсоо мөн нэг үдэ өвг нэг хөөргөн охин дагуулж ирсэн өөрийнх нь охин юм гин хэрмэн нүдтэй түүнийг мухлаа шохоорхоод гутаа дуугар хатна болгож авсан тэр бас зевсгийн эрдэм сайтай дээрэс нь хөөх ууйг ойж хатгаж дийлнэ би авъя гэсэн чин тоогдоог намайг дийлэх эр байвал авцуу гэхээр нь Би чамаг дийлбэлч дийлнэгээд хэрэмнээ үлдээр үдлцээд бүгдээрээ ялгцсан бүлгөө. Ястаа бид дунда эртэ бертагара мухлал эн зэрэгсэж өөртөнд очиж дийлсэн дэ. Эдийтэй бүсгий байвал өрх гэрмийн амглан бүлгөө, үн балчруудын тэнхлүүн бүлгөөгд аваа суучсан да. Аянгад утгун. Та хэр удаа хугацаанд мөлхөлийн эрдэм зурсан бэ? Борчонгод. Бид чинь гурван хаврын өнгрөөч гэж байгаа юм. Ингээд Тэмүүжин маань хан болохны ойртоод хамаг түмэн чуулхны ойртоод бид хааяа очиж ховлдоод зэмэлхийг сонсоод зэрэгэлхийг нажаад явж байсан. Гэхдээ анд хан болох юм бол бид илүүтэй жанжин байх хэвээр учраас биеэ тооглож байсан терэ. За тэгээд херемтээ нөгсснөөс хойш мухлаа над алдгаа байсан. Баянгол херемтээ элд эргүүлж байна. Тэр ёстоо нэг адтай бүскгүй. Би очиж хааяа арддаг байхгүй юу? Үнхээр хөөхөн. Дээрээс нь зевсгийн эрдэмтэ <haut> Хо хатан e гэж эдий байсан байх таа гэж төсөөлөх үү. Яаж тэр элдийг шүхр мэд эргүүлж байна. Тэрийг нь харахаар үзгсэнтэй бөгөөд ахваатай. Ийм гэргийтэй болсон гэж нэгүдэ өвгөн хэлэхэд надад зэвсгийн эрдэмтэй өөр охин байхгүй гэсэн учраа гаццадсан бүлгөө. За тэгээд хермэн луга айдал зэвсгийн эрдэмд гарамгай гэргийтэй болоё гэж шулуудаад тэмүүчинд очиж хилдэг байхгүй юу. За би нэг зэвсгийн эрдэм сайн гэргийтэй болмоор байна. Чи ноёд эхиг таних юм чи над олж үг гэсэн. За яасан ворч мен өөрөө байлтахаас залхаад өрөөлөр байлдуулах нь ч эсвэл миний жанжин болох гэсэн юм уу гэж дамшиг лөө би чиний дэргэд байхад миний мох хөвөт чинь хэцүүдэх гээд байнаа эцэг минь цөөн хөвönt бүлгөө би тийм алдсыг гаргахгүй олон гэрэгт болохгүй чи наад олж өг гэсэнд за би мэдье чи над зураа сар болоодх гэв тэгээд энэ их өргөнд сар болох нь тирэ за тэгээд амттайга 3 жил элд зөрүүлж үзээгүй юм чи шохоорхот үздэнгүй за Тэгсэн чинь ер нь энэ тэнцүү дээ. Тэгсэн хөөе чи яасан сайжраа вэ гин. Өшөө сайжирсан шүү гэд. Тэгээд нэг толж үүсгэд чамайг би урттд баатрийг ярахаас цаашгүй сэтгэж байтал одоо чи ястаа баатар болсон байнаа. Сэтгэл төвдгөө болол би ч хам сэтгэжлээ хэрвээ борч даанд явна гэвэл чамайг хамгаалах 10 зэрэг бэлдчихсэн байсан шүү гэсэн юм. Чи яах гэж би чинь амиа зулгаад явж дийлэн шүү дээ гэх. Уг веб уршон үзэ чамайг урд даанд митэх учраар урагшилсангүүг сэтгэх учраар миний сай цэцэн болбол дээр баатар жанждын тон тоологдомгүй гэж сэтгэж явлаа чи бол сайдын зэрэгтэй толготой сайнны зэрэгтэй явталтаа учраас манд байвал тустай энэ толгой чинь дайм байснаас ихэд байсан дээр гээд сэтгисэн учраас мөнээ миний баатарын дурыг дард дийлэхгүй учраар аван хамгаалал сэтгэж гисэн учраар аваад яваарай гэв. Тэгээд үзэхэд Оренхад тохорох анхдуунараас 10 цаг гаргаад надад өгдөг юм. Тэд нэггээ сайн бөгөөд өрд натыг хамгаалсан цэргүүдээс илүүтэй жавхаатай байсан учраас ихэд баясв. Мөн Тэмүүжин андман өрх гэргийг мен олон өрсгийг мен тэтгэх гэргийн олж өгн гэсэн амдаа хөрн гэд олохноодаас цэргийн эрдэмтэд ихэрсэн ахын олж өгснөөр Борт Бибэр хоёр дахь гэргийтэй болсон до. Да. Аянгат удган байлддаг хүүхэн авчирсан юм уу? Борч онгод байлдах ууг ирсэн. Хөрмний зүсийг дүүхгүйч эрдмээр илүүтэй хорч байсан. Хөрмэн ойрын зайных, минийх бол харин холын зайных. Гэр өргөрөө дайсан ортуулхгүйгээд цаанаа баясл төрөөд зүсийг оморцсон бэлгөө. Тэгээд ид аравтаар хүч нэмэхэд байлдах ухаа нэмэгдэж гайгу болоод өөрөөч амиан анчаарвалсан. Хоёг дуулган минь өөрийн бишг болж өнгөл зүсэлсээр морминд хүртэл бүдэрхээ болсон учра их баясльтай Жамуух нүүхэн өртөд бид бултараа сэрэглэн зевсэглэцэж үтсэн. Жамуухайг бол дийлэхгүй хөлгөө. Эдитэ өстон болно гэхээр имэт хиймээр хүмүү. Эдитнэр бөхөлсөн гэхээр тэмүүч надад өршөөлтэй хандсан биз. Энэ би дагуулсан байж түүнээс бус тэр жамуухтай өтөр болгон элд үзэлцэж үдэш болгон дэ хилцэд суусан гэхээр ухаан санааны хөвдч тэр би бэлтрийн хөвд илт бахимдсан байгаа юм чин энэ надтай гол суулсан байлгүй дэ. Хасар билгүүнтэй уул овоо шиг үтчихсэн байгаа юм чи яах юм өртөд хавчиг цайжтай хавхан номтой жаалд байсан чинь одоо хоёр ирийн дайтай хондон тархан хонлуугайдл бахин бахин болчихсон нөтсгөн байгаа нь нүүлгэх уул мэт шалдан байгаа нь шалхахын уул мэт бахимдсан байгаа юм би хажууд нь булдрууга тоолоход хавчиг байгаа юм чинь яах юм качигүн бид хоёр тэр үед хавчиг байсан гэхдээ качигүний шуу их томорсон байхыг харахад нижгэд харавсан байгаа юм Яг өрийн тулаанд зүтгэегүүн митэгдэн. Уг нь би өрийн тулаанд илд агтгаж хичээсэн атал качигүн шиг байх хэр зүтгэл бас баг гарсан бололтой. Тэгэад хар зүрхний хөхн урд чонсийн хам болох ёс болно гэд өчөв. Тэнд очиод цол хэрэгмгүйсэнгүй. Найранд нь андалцсы юу? Цингэлдэн цингэлд юу гэж л өтсөн. Тэгтэл итгэлтэн бүлгөө ине тэрэ гэж байгаад цол аваад өнөөхөөч ойлгоогүй. Юу ч юм нэг мэдгэтэл борч ийм албатай болоод явчихсан. Ямар ч алба юм байгаа хэм мэдлээ. Ямартайч тэмүүлтний хэрэгд байх юм байна гэсэн ийм л сэтгэл хөдөлтөө. Андыг хан болж байна. Би мөн алав авла гэхээр өнгөрмөө орч юм шиг, аим орч юм шиг. Тэгээд уу чир явдал ойлгодохгүй юмд ухтаа сэтгэл хөдөл өгөө болохоор уу хайхаалч юмтээ суусан. Яг ямар албан мидэгдэхгүй юм томилчихсан байхгүй юу? Өөр байх хоо гэдэг алба. Цэежин дотор мэн байх хоо гэдэг алба. Бүх юмд нь хутгалтна гэдэг байгаа юм уу? Бүх юмд нь хутгалтхгүй гэдэг байгаа юм уу? Мэдэхгүй хачин алв тогсон. За тэгээд аянгат минэ. Тана эцэг намайг хачаа албан томилсон шүү. Ойр бай гэдэг алба. Тэгээд л би ойр байсан да. Чинмүүчэн анд Чонос отогын хам болж их найр цэнгүүн болсон бүлгөө. Тойрол ван хаан Жамуу хаандыг их найр хормонд өрх хүсэл илгээсэнч замд нь гойхог орж тэдэн рүү илч ис очов. Иймд Тойрол хаан Тэмүүжинд итгэл алдсан буй за. Хередийн Тойрол ханд руу нэг үдэ цагаан аваа чуулан очиж учрыг шүүн тунгаан ятгаж мөн цааш төрийн чигч хэрхэн явуудахыг хилэлцсэн юм. Тойрол хаан зөв тийм бол гэж үгээр болжээ. Харин Жамуха энэ хотгорыг хэн хийснийг сэртхийн үг дайлган мордуулсан хэмэдэг. Жамух Тэмүүжин тэр хоёрын юу болсон бивэр сайн мэдэмгүй. Жамух бол Тэмүүжиндээ дотнч надтай дотн бус шүү. Бид дотнчлан элд зөрөөж үздснээс дотн сэтгэлээ агуултал ярилцсамгөө. Тэмүүчнээс салж нүүснээс хойш ямар таач цувалдраа түгэж Хабуул хааны үүсгсэн отгоос гадуур отгоодыг нэгтгэв. Нэг цоо гарах болсон энэ үеэнд жамух тойрол ханд чулууж үгэй таны баруун гар бол תחой гэж явж байсан болбатай татаарууд жамуухийг дагах болсон тайчууд татаарууд тэмүүчнг үзэмгүй уучраас тусгаар байхад нөлөөсөн аятай ягаад тайчуу татаарууд жамуухаг дагсан үчирт та химэйвэл алтан уулс авилга нэхэж сүм уулс руу дайтах занд татар ардуудаас цэрэг татан төмт гаргаж харьтны дайнд оролцсон төөхтэй эдээтэ дургуутсан татаарууд дотроо хагарч Эртөө бүгдөөс зүтгүүрүүдийг үзууж татаас татах нь багадад ард том нийгмийн дайнд явуулаа гэсэнтэй улбатааж. Исүхэ баатар дагаж байсан татаарууд жамуухаг төссөн тэр юм. Мөн тэд тайчуутаа эв нэгтэтэлд бол жамуухад чуулсан тэр. Өдөөтэй нэр мандах жамуух бас эдértэн залаатан очихгас тагаар явж хартны эсрэг бусч чадмагүй. Халц нүрэ тулж дийлэмгүй гэсэн очихгас тойролтон төссөн байдэг. За тэгэж яахов Тэмүүжин андыг бодвол Жамухаанд хартны тэмцлийг илүүтэй таньж байсан учраас мөнээ энэ явдал тойрлын эцэг босон хавчуулагдах учраас шинэ босож байгаа ханаас илүүтэй ашиг сэтгсэнгүй заа. Иймтээс чиг дотоод асуудал гэхээсээ илүү даварч ирэхтэй харьтан соёл үндэс өөртөнтэй явдал их учирсан байдаг юм. Биднийг хана өргөж явах гэж байхад чинь. Тийм учраас цаашид зэглэн эвсэг гэвэл заавал Тэмүүжин антай нэгдэж байж саяны Алтан Улс, Тангууд Улстай хүч үзэх учраас Жамуу хаанд магад сэтгэхдээ анд юмчин дагуулж болно биз, амраг юмчин чулууж болно биз. Сул ардаа чулууж, сугсарх ардаа нэгтгэж бай гэж бодож байсан бизээ. Тойрл эцэгч гэсэндэ Тэмүүжин энэ ардаа чулууж, миний зүүн тал болж хэрэг аймагтай нэгтгэж хилийн томос болно гэж санаж байсан айта байдаг юм. Тэгээд хан болно гэхэд зөвссөн явдал тэр Алтан хучрийг харин намаг хамт байгад хам болгосонгүй чи. Эдитэ хам болгосон бол амар байхгүй юу гэж өөрөө тيندэ гүр хам болсон байдаг юм. Өдөддэд бид эрт орой хизээнийг цагт эвцэж тойрол ханыг тэргуун болгож Тэмүүжин анд зүүн гарт Жамуу ханд баруун гарт болж за тэгэд эрт цагийн харьтны явдлыг хамгаалан хашиж дийлнэ гэж сэтгэж байсан нийлхэн. Аянгат удгон далан болжуудад 13 хүрээний дай нэхлэхгээдөө боорч онгод Тэмүүжин андын хөргөн бутуугийн тал олохнуудын ихэрсээс мүлхэ тодг боролдой хоёр жамуух 13 хүрэгээр Тэмүүжин хаан товтлох гэж буучмег хүрээлхүүд байхад хүргэд ититэ зэргэ чулуулаж байна сэрдэхвэ энэ явдал болсон тул ихэрсийн нүүж ирнэгээд бутуу хөргөн чин хүрээд ирсэн жамуух зэргүүдэ чулуулаад цэгцэртел бас хідэн гарэг болно до энэ хугацаанд дутааж ирсэн хэрэгчг арт түмэн аху голомтруумын жамуух сэтгчлэн товтлох аваасалалтан тэмцэлт гэж захад аруулаад 100т гаргаж гэрээ сахиулж хуйга бэлдэж хөгөө зэгчгэл явууцчихсан. Тэнд нөгөө солгоогоо 100тийн тэргуунэр үлдээ. Солгоого өргсөн би чинь нэг гартаа амшгал тэр дээнд оцсон шүү дээ. Юугаа бодсон юм бол доо гэд одоо эргээ тарахад харамсдаг юм шүү. Уул нь чи надтай хамт нөхцсөн солгоо минь яг л миний сүүдэр шиг болтлоо эртэ болчихсон, эрэмгий болчихсон мөн ч зүтгэлтэй шүү. Тэгээ тэндэ ар гэрээ даатгаж үлдээсэн болно. Аянгат утган Таны нөгөө байлдгийг хээр байгаа үсттэй. Буурч онгод эцэг минь бий барахта байсан тэр үед мөн хөөлтэй хүүхнийг байлдгэлтэй юм биш үү. Миний гэр гээчин сайн эмс охтыг тулаанд сургаад өдөртөө заавал нэг бийг нь хөтчүүлдэг байсан. Ойр ойрмиг хондоо заавал нэг зүтгүүлээд чад ил дээр ядаж өрөх гэрээ яаж хамгаалахайг чиглүүлээд байсан учраас бас мана өрөх аруулаад эрч бай эмч бай авоо та нэг хүмүүн ирүүлчихдик хүүхэн байгаад байлдчихдаг болчихсон байсан цаг үе. Удийдтэй надаас мөн жишээ авсан байлгүй дэ. Энэ эрхэмлэх нойноосо үлгэр авсан байлгүй л гэж найддаг юм. Тэгээд ижид аавууд нь бүгд хөтлөөд байхаар өр хүүхдүүд мөн адил хөтлөлд сурна биз дээ. Манайд чинь жад иргүүлэх морин дээр цогцох хоёр бол бараг л айл болгоны хийх ястаас яс мэт болтло зихэгдсэн байсан учраас дайсан ирэхэд маш хурдан морой цогоолаад игнэгээ эзлээс урччихсан гэхээр үгээр хэлж зэрэлгээр яслаагуч арт түмэн дагаж байсан айтай. Энд гэргээд болоод цолгоон тус ихэ. Би ч н барагтаа амнаас өг гаргаж ардаа захирддаг юмтон багхгүй юу? Алив бүхнийг эцэг мэднэ, гэргээд мэднэ, болохоо байвал цолгоон мэднэ. Нөгөө талд эрхийгээд бас байна. Аавын олж өгсөн зэргүдээс тэмүүчний олж өгснөөрч бас мэднэ. Энэ гор байхад би тэр ард түмнийг захираад л байна. Алив нааша цаашаагээд явах хэрэг баяхгүй. Би бол бие л сайтар боожулж байхад болно. Тэмэл байлаа да. Тэгээд бид өтер зэрглээд чадхаараа ч болуултал гурван түмэн зэрэгтэй болон тосход жамуух бас биднээ рүү нөөрлөж байгаад яг болдсон газар uguугээр тоссоор далан балжуудад нүүр нүүрээ хаасан гэсэн үг. Би чинь энд мянгат мдэгвэ. Зуутал мэдэж байсан. Йоо мянгат мэдих хаа байсан юм даэр чинь. Ойрмынхан нэгэн өдөртөө байдаг ардуудасаа л зэрэг гаргаж байгаа юм чинь. Аянгат удгун гинтэн юм болсон байнаа. Жамуухаан тал аль эрт бэлдсэн байх нь. Боорч онгод. Тийм. Тэт бас татаарууд хөвч хавсарсан гэхээр ч их айхтар байхгүй юу? Биднээс хэд дахин их зэрэг үүнийг үзээд шууд тулахаас өгтаач гсэн. Тэгээд онны жирнээ хавцгаад хоноглоод хорголон тулалдж байгаа юм. Тэр чин их сүрлэг хавцгаа газар шүү дээ. Ой тайган ч бас байр. Тэнд хорголох тулаан хийхэр болов. Угаасаа хавцгаараа оор хавас хоригلسل зэргүүдэд ослогдох бизээ гээд жамуу хос биднийхээ тулалдах арга юм гэтэн өмнө нь өрчнөө тчнөө нөр нь элдミス далайлаж байсан учраас Монго Манлаа ангиудтай тулаад өөрөө цэргийн хохрол үсэхгүйгээр биднийг 500 цэргээр хохирооччихсан юм чинь айд сүрдэх үүлгөө. Эвцэх бөө бүлдүү. заяагаас итгэснү яасан? Ямар тач өөрөө холдсон болно? Тэгээд тэр газар нутаг сайн мэдгээр нь овоо өвгнэгэнд барьж авсан байгаа юм. Жир нь хавцгаа бол тед нүхэлж амдирсан юм болохоор газраа сайн мэдихт бол овоо өвгнэг барьчихгүй юу? Тэгээд дуулахад овоо өвгөн хороосон гин. Яагаад гэвэл овоо өвгөн чинь жамуухаа дайсан бахгүй юу? Андын нэр салхасан Амрагийн холбоо хахаасан Тэмүүжин хан болохыг санаачж энэ Жамуух намайг хан болгоогүйгээд өсөлт нь баггүй юу та да. Өдөөтэй Хамаг Монголын Хапуул хааны 7 ихдний отхотос нэгтгэж Тэмүүжин хан болгосон үхгээс уг санаачлагчийг нь барьчихсан юм чинь одоо андынхаа амиг оролттой юм биш үү ямар тач бурууд хөтөлж уцгаад уухаас наар н овоо өгнийг цэрэг үр хөөгтөө бариад оцсон болноо Тэгээд овоо өвөн өгөө бол энэ 7 элдтний явдал өөрт нэргэнэ гэж сансан байлгүй дэ. Угаасаа 2 элдтд нь өөрт нь байдаг юм чинь. 5 элдтд нь бас тэднийгээ дагаад ярьнэ гэсэж итгэсэн. Энэ бол тодхон байдаг юм аа бидэнд. Явдлаа мэдэж угаасаа урд 3 жилдээ үзлцэж амьдрсэн юм чинь санааг нь бас таамаглах таага. Бид чинь хоргож байгаад хүлээгээд байдаг. 14 гари хэртээ хорглон хүлээсэн. Тэгээд хэл чимээ яриад л өртөө юулаад л мүлхүүл юулаад туршуул юулаад Монөө бас нэг хідэн хүрээ байсан юм чинь нааша цааша гэдэг хүүдгийг ганц хоёр хүмүүнтэй. Тэрнээс бас чимээ аваад ямар тааж жамух асарч гэж мэдээд гэр гертэ арччихсан. Энд чинь ингээд л эрэгвэл харна. Гэхдээ бас зүрх өрөхгүй байгаа шүү дээ. Өмнө нь анд байгаад нэг хүрээнд байж байсан хүмүүр үгээ харна гэхэрч нэггүй шүү дээ. Нөгөө дүрс, нөгөө таньдаг халуун цус. Үнсэсцэж явснаас үргэлжцэж явсан биш. Билтгэттэй адилхан санагдаад байхгүй юу? Тэгээд гайхаад өдий боллоо юу гэдэг. Тэгээтэл харьцгсан. Тэмүүжин мэддэм байгаа үзь, ноёд мэддэг юм байгаа үзь гээд. Тэгээ тед чин чуулваа. Одоо энд ялагдав, одоо хэрхэв авоо баригдсан химэнэ гээд. Тэгээ тэмүүжин л их хэцүү болондоо авоог алдчихсан учраас нэг үдэ цагаан авоогүй болохоор чин чуулууж байсан, оньсн алг болчихорч чи ихнэсэ тэр ноётын царай өзөгдөн шүү дээ. Авоог энэ нэр дээр чуулаад байснаас тэмүүжин яг хан гэж өргөх үгүй гэдэг бүх соридхийд болж байгаа юм. Өнөө ноёд ч нүгэ зөөгөөд ханыг түлхэж хаях уу? Эндээс нөөхүү гэдэг асуудал гарч байгаа шүү дээ. Тэгэл ялагдчихсан. Бид нар ч бас хагасч чаддаггүй ээ. Эргэд ороод ирэх үү гэж айгаад тэндээ хүрээн тус темиг хүрээд 5000 чуулаад байж байлаа. Дахиж байлтахад бэлдээд цэрэгээ зузаатгаад эргэн довтлно. Туулын харт хүнрүү дайтна гэж удаад л тойрол ханы өргөө рүү очиндогс итгээд л нэг томд хүрх юм бол довтлно гээт л. Нөгөө ардууд ч нөхөр чирээд ялагдсан гэсэн ухраас зарим нэрмгүй байсан. Тэгэд хүлцсэж байсан чинь ургууд мангууд ороод ирсэн гайхалтай. Дайтна гэж бодоод л хуйга өмсөөдл зэрэглээдэл зогссон чинь сүлд уруулаад барьчихсан. Дахиад ороод ирсэн. Хилцэл хийхэндэ гээд тэгэд ойр бай гэсэн заригттай юм чинь чимээ чагнана үсттэй. Тэгсэн чинь эвэвлэж хөө нэгдэгээр ирлээ. Энэ манаа танаад бултаар ирэн жамуухаас хагцсан нөөгэй. Уухай гэж хашгармаар орилмор байв чиг бас хүлцээд байн тэнд чинь. Ямар таач дахиж дайтахгүй нэг санаа амраа сууж байсан байхгүй юу? Тэгэд ялагдсан авч ялаад дайсны бүхэл бүтэн манлай зэргүүд манайд өрх айлараа ирээд газар нутгаараа суух гэсэн учраас нүүрөндөө ялагдсан ч нүгэлдэд ялсан болоод ухраан олохгүй байхад итгэлцэж ядаад ургод мангуудын хуйл төр зүрчтэйч нь Тэмүүжинтэ цусн ая хвааж уулдаад анд бололж юу бид нэгүдээ авон захас бүлгөө нэр төрүн явдал бүлгөө өхнийг дуулж өөхгийг үзлээ бүлэнтнийг гарч хаширхыг сэтгэллээ бид эдийтэ ахдуу бүлгөө Амарг садан бүлгөө, ураг хэлтэн бүлгөө, угсаа гарвалтан бүлгөө бүлгө болоод учраа олдоггүй. Нэг үдэ өөөгдөг чинь хаан хитэн хөөгд хийсэн хүмүүм бэ? Яахаара ургууд мангууд бас амарг садан болчихов. Угаасаа эн чин өөр амигтан бүй за. Ямар учраа вэ гээд гайхаа тэмүүжнээс асууод тэм явдал би ийлгэн. Чи над дараа сайн хэлж өгөөрэхэд жаахан ажиж байлгэн. Тэгээд л тэндээс цэрэгээ салгаад ургууд мангуудад алдсан юм чин жамух эргэж дайрахгүй мэдээч болоо. Тэнт өв гашу болж нулимс цус бол цуугаа биз гэж сэтгээд бид нар ч санаа амар гертэ харин бизтэй. Тэмүүжин ургод мангуудад нэмж нотог гаргаж өгч биднийг агуулэн хамгаалж байхыг хүсэмжилсэн. Эдийдэд херелийн нотог дөхөн бах, эсвэл жамуухаа нотог дөхөн бах аль алинд нь ургод мангуудад бэрх байсан тул төв дунд аах буюу хиад боржигэн жүрхнийхэн орч нотогт агуулэн орох болоо ийн хаяал нь дэрлэлцэн амдралцж цаашид цэрэг хүчээр төхөнүүлж мөн өдөө болтол олон дайнд орсон цөмдөө ихэ бэрх амдралыг үзсэн ургод мангуудын цэрэг ядан адуусан эдээсэн туранха байсан бол тэтгэх үл болсон бичээ түүнээс хідэн арт найрлалт ханын чухалbus цаашид төрийн явдал ярилдсаж хаан нутаглах хаан тэнхэлцэх хэрхэн бибид ихтэл олцох вэ гэдгэн чухал эдийг шийдэж өхөн ургод мангуудыг цаашид ихтэлт болгох нөхцөл байсан бол Тэмүүжин зүрхэн тайчууд боржигны амьдрах адуус октод итгэх аргам хүлэг таоглох нутг гаргаж өөр аргахгүй. Этий хаяад ирлэн хоёр өстөн аймаг хилэн нутаглах болох нь бийх. Гэхдээ нэгэн сүлтэн дотор байхын учир цаашид сэтгэлчлэн амьдрах учиртай боسو. Ийм сэтгэл хөдлөлтэн зүрхэнч бууж өгөн хаяалан амьдрах болсон. Харин нөдөө болоход ургууд мангуудын зэрэг хүчээ тэнхээчүүлж адуунвала бэлчээхэд зүрхний нутагт байх учир зүрхэн өргөлжд илүү дутуу харж элтэвлэн мөлхөлтөх босов эндээс тэдний сэтгэл урах явдал гарсан бид хэрэгтэн босов охин бархаггас нөөсөж олох ардуудыг нь манлайж гол хүчин болж цөм тамирн боджохууд биднийг ялгчллаа гэж тэд дургуутсан ийм дотоод хагарал нэг чигтэн бод дийлээгүй атал чимээ ярчихвэ алтан уусаас зорчин ирсэн хушуухай химээх хойд зүгийн амгалан суух алтан уусын аавх цуутаа гэдэг баатар татаарыг давтлахоор ирэв татар нутагт 2 түмэн зэрэг үлдээж өөрийн хилээр 4 түмэн зэрэг үлдээгээд өөрийн 100 эдрэг хүчит зэргүүдээр тойрол ханы ордон зүг илч болон яваг бидний хончин дигээгээс чимээ ирсэн тул их найр хүрээнээс яаруулн дахилдаж тэмүүчин зэлм сүбэдэ буха бид бултын 400 зэрэгэ ойр зурхнаас цоглуулаад учрын тосонцолголов одоогийн багнуур гэх баагсын жин тэнд уулзсан Тэнд гүйсэж учраас тойрол хааны өргөнд зорчин явж илчилгээж байгна. Тэгээд үзвээс аманда хитэн жирэгүр сахалтай алтан оруулаг бүхий төмөр хуяктай арслан бармит уулгалах улаан морьтой айхтар том биегүүч хурц нүдтэй намхан шаргал хүмүүс ирсэн. Төвний өргөнийг тойлвол өнөө бэлгүүнтэйтэй айл өндрөөрн тойлвол хүүхэдтэй айл. Өдөө баг биеийн дийлэнхэн хүл учр морин дээр гарахад хав чижиг цээжтэй харагдвч буувас нижгээд бие өндөр харагдана. Алтан хааны илч учраас амид нь хөрөл өдий бидний үдэлжин хинээ бэрч даран хэднэ гэсэн итгэлтэй тул өдий зоримоглон явсан аж. 6 томөөс илүүтэй сэргээр татаарыг дайлж байна. Цаашид ис эс ивсвэс эс Монголыг дайрах сонирхолтой гэдэг үгийг сонсоод бид жаал бие хичээнгүлө. Анч хэ нэ Монгол аялагу хэлийг дуулмагц танд буайтай. Нүдний хараана хөнхөн хөнхөн гэж хөдлөөдл алтан зүрчтэй аялагу бас хату кедан аялгаруу хийлх аж. Өдөөд тед кедан аялагтыг бүрнээ сайн мэдгэн дөдөө усн өвөг хоёр байсан учраас тэр хоёр хилмэрч болж бидэнд үгийг хайлтна. Өдөөд бол тед нэгэнтэй хатгалдаж татааруудыг нутгаас үлдэн хөөгд татаарууд нь өдгөө хостуу наратаа шүтэн зуура бидний нутагт ирсен эд хоргоог нустгаж тэндээс дахин та алтан уусад бомбт гаргаж авилах татвара өхгүү гэх тэмцлийг болиулах гэж ийнд ортсон ачаа. Бидний уулзраход асуувас Бид тойрол ханы зүүн жигүүрт байх Тэмүүжин Баатар бүлгөө гэж танилцуулв. Ямар учиртай вэ гэвэл дээлтэд өрсөн хүүн билээ. Дэлгэр нутагт нь аж төрнө. Эцэгт үг дуулга юу гэж хэлсэн тул өнөмшөж. Аа чи өнөө тойрол хан мэргүуд наймантай хатгалд оролцоод байсан баг залуу хүмүүн үү гэж Тэмүүжин ёгжөр ёгжөр хатгаад Сормусара жадлах хайтай дэрв дэрв ширтэйдэл байв. Зэ би мөн бүлгөө гэхэд өдөө чамайг сахал дүүрээгүү баг гэж дууллаа. Харин үзвэ сайхан залуу аж Чи тэгэд хэдий зэрэгтэй вэ гэв. Тэгэд энд байгаа хүмүүд залуусул миний бааtruуд бүлгөө. Өчөөхөн би танд хүч өргөж алтан ханд нэрэ мэдүүлж амглан улсаа таниулна гэж сэтгэн. Цааш явдал хэрэг чин тус болж хойд нутгийг чин сахиуу гэж бодном би гэж тэмүүжин ихэ айдуу хэлв. Эдитэд мөн бид санааг тавьсан тул өсөн өв ясчлан хэлв. Гэтэл өсөн өвний харснаа. Хөө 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 хардэлт баагч нิจгэд өгшөрчэй гэв. Өсөн өв тиймээ би өтөлч гэв. Танай хот хан манд моролно гэж нэгнтэй явж байхад чи мөн өг зөөж байлуу таг. Тэгэхэд өсөн өв тимдэ би тийнь явлаг. Тэгээд тэр хоёр баахан хахтар хахтар гэж ярилцаж бахтар бахтар гэж барьхирилцаж байгаад хур хур хүнээгээд хүдэр хүдэр ширтэлцээд л өнөө. Тэд юу ярьсныг кеданас гааг мэдхгүй сааг танихгүй мань мэд чин тай мэд шүү дээ. За тэгээд тэд Нэгэнтээ зөвссөн бололтой. Та амарч тохолж бая. Энэ хэлцэд бид мөн оролцож тойрол хаанд элчээр төвтлүүлээ. Тойрол ханыг зэрэгтэн дагуулж ирээ гэж замаас нь өртөө таслаад тэднийг тэнд хүрээлэн буулгаж итгэлт болов гинэ. Мөн хамтаар Нарато хус туу шүтээнд морилоход бидний явдлыг ажиг санаатаагаар тэрээр бид зуура байв. Ингээ тойрол эцэг хоёр төмөн зэрэгэ чолуулаад нэгэн сарын дотор хүрэлцэн ирэв. Алтан улсын зуура хатгалдна гэсэн тул бид Хоёр том хөргөх гэж шигшээ шигшээд шэхшэ, хоёр томд хөрсөнгөө түм хагас илүүтэй л болов. Ингээд гурван түм хагас тагаар дөрвөн түм хорголсон татарын эсрэг тулахаар болов. Бараг нэг жил бид нэр цэргийн бэлтгэл хийсэн шүү. Ургууд мангууд ирсэн тул цэргийн эв цигс гаргах гэж бидэн өөртөө ахуулаад цигтэр шигэлсэн. Бүх ардаасаа гаргах зэрэгэ гаргаж өссөн хөвгүүдэд нийлүүлж энэ тулаанд бэлтгэсэн. Эн нэгтэн өвлөдөх үнсээ олох үнтэй хамтар байгаа тэрхэн тулд ухаана олох гэж өдөөтэй болно. Би бээр анд нөхтөөс са амраг саднаасаа дутчихвэ гэж хичээж биеэ сайтар тогтолдог байваа. Анх анд нөхөттөө учирхад ямар дорогоо мэдсэн учраас би анд тагаа мөр зэрэгцэж ядахнаа амьдрнаа гэж өөрийнхөө доройг хэсэрж өдөр болгондоо нар ухтахаас нар үдлэх хүртэл биеэ тоглож нар үдлэснээс ахуу гэрэ тоглож явсан. Тэгэд зорим байж өдөртөө хүчээс илгэж урттанд ур ор ухаан сэлж авдаг. Гэтэл энд чинь ямар дангаар өөрийгөө зүтгүүлэлтэй юм биш үү те. Мор байгаад яалтань билээ. Тэгэд ойр гертээр нь мухлаага дандаа нухтаг баггүй юу? Эхнэрээсээ илүү илээсэн гэвэл болох байлгүй юу? Мухлаа минь амс хийдэггүй, цэнгэл өдр байтал цэнгдэггүй. Тим хүмүүс байсан. Тимтээс надаас болоод мухлаа бас өдр болгонтэй зүтгэж мөн надтай өөрсөлөж амьдэрсэн магад. Ягаад гэвэл өчөөхөн явдал төвчдөггүй хүмүүшүүд ээ. Эрийн сайн эрхмийн дэйд байх дуртай. Энэ надад гүйсгдмэгц эрэлхийлж өөрийгөө хорцолдог учраас тэр. Байн зүтгэж байдаг би заавал гүцэн шүү дээ. Ундах дуртай мухлаа ямар нэгэн байdalaар надад ойртч ил таараа. Тэгээд эдитээс болоод мухлаа зовоосн санагдах юм. Тэмүүжин андаас илүүтэй мухлаатай анд байсан гэвэл зөв. Тэр бол хан харин мухлаа бол мөр зэргцэх нэгэн. Тэмээс мухлаатайгаа уулсраснаас хойш эр бэр эд бялд үр хөөгдгээд бүхий л өчгөө хэлцэж байсан. Харин Тэмүүчинтэй бол хан босноос нь хош сэтгэлийн үгэй хэлж элдээр тулалдаж эмсээр хайхалцаж байгаагүй учраас бас мухлаагаас нөхцөөсөн цагаása баг гэх юм уу да өдөөтэй болноо. За тэгээ яах вдэ хэрв Тэмүүжин анд та очих гээвэл мухлаа бит хоёр хоёолол очихоос хош. Тэгэхэр юуч гимэр юм бтэ барон зүүн хөлний гутал гэдг шиг л байла. Хизээж хахсдаггүй нөхтөл баггүй юу? Тэнд би зуутаа даргалаад тэмцэлдэх аж. Урд манлай тахиж үтчихсэн. Иймд ургууд манай талд, мангууд нөгөө талд гараад бид цэрэг дотроо хоёр хэсэгт болгоод ерөнхийдөө Ижил аймаг байгаад хоёр хуваагдсан. Ургуудын тал нь мангуудын тал нь жүрхний тал нь гээд томоохон аймагуд нь хоёр талд хуваагдаад би биенийхээ хүчийг сорд хийсэн. Ургууд мангууттай эвчгэд би нэлээд тамирцсан учраас тэндээс найр дуусмогц бие хөччүүлэхэр хичээгээд ямар ч тааж өөр арга ухаан олохгүй бол Энд ам үлзий оршид ийлэхгүйгээ мэдээд ургууд мангууд лугаа айл ухсаад ажид байхаваас хядагдхаан тейсэн өчгс өрдийн адил явган байлдах байли. Мортондоо итгэгийж морин байлдаанаа илүү гарцуулахар болохдоо өрд дайтын жишгийг дагахас өөр нэгэн аргыг олох хэрэгтэй гэж бодсон. Мухлаа ман мортон өчгс бид зуутаараа морин тулаан хийдэг болсон. Энд бид манлаад байлдах тухай илүүтэй бодсон. Одоо бидэнд ч нонхонтон гэдэг манлаа байхгүй шүү дээ. Тиймээс өөрсдөө энэ зовлогыг өөрөхгүй өө өө бол болохгүй гэж сэтгэж хэлсэн учраас бартагаар тахилдаг морьтой болоод морьдыг цэгц зихээр үсгэж туллдыг гэж санан мөн энэ солгоо ТЭБИ хоёр тосыг өргөж тэд мөлхүүлээс яаж давхыг цэвсэлж өгсөн болноо. Ингээд бид чинь тэр хоорондоо морьтой их алхавулсан. Харах сүм байга тагцдаггүй, эргэх сүм байга дэвцдэггүй. Гал дундуур давхдаг, галуу хэлбэртэйгэр шунгадаг, суман өртөө байгуул царсан. Эдээтэй байхад явган зэрэгтэн дотор шумбан орж diethylх богод хамагтай тэрүүн суман өртөө хий сурах гэж энэ нам араварсан. Тэгээд энийг өвөл тэр олонтын явд тал туршиж үзээд би энэ талд мухлаа тэр талд очиж зэрэгцэн шумбалтна гэж байтал өөр өөр ихэнх талд зэрэгцэн таарч чагар үнэхээр ивг. Тэгээд 100 100 таара тулж үзье. Дараа нь 1000 таар болоод тулж үзье гэд. Ижилтен бүлгөө амархтан бүлгөөд монитор дахилтгэн хэн бэлээ хэ гэхээр нь борч бий гэд. Нөгөө талд мухлаа гэд. Тэгээд бид хоёрыг өвсггээд өөр мордэн үзнэ гэдээ би мангуудын мордэнтэй тулхаар болов. Тэндээс мордэн гараад ирвэ. Хав дөрвөлжин яст мөлхийн хэлбрээр зэрэгэ хураана. Тэгэхэр нь би зэрэгэ байдлаас галуун цуваа, суман хэлбэр рүүгээ шилжээд толов. Нөгөө яст мөлхийг голоор нь хуваагаад хойлрууласаар нэрнэсэн чинь манай тал ялтыг өгөө. Өдий сэдсэн чинь харин мордэн дээрээс нь дээр босуугаад ургууд мангууд хоёр нь ноён жанжид магтаа чий чинь харин Цэцэн биш жанжин байн шүү дээ. Өдөө моритын ухааныг яаж олох гэхээр тэнгэрт нэсэж байгаа галуудыг хараад бодлоо гэчихв. Цалиг зүсэхэд эдийн ухаан чинь сайн өлгөө. Аливаа үзье гээд. Тэгэхэр нь морин дийлхгүй саринчих гээд яг чигчээ олохгүй бай. Чи эдийд хөдий бэлтгэвэд би нэггэд бэлтгэсэн шүү гэв. Ухаанаа сайн мэдэмгөө. Угтаа би чинь балчрах хүмүүшүүд э гэтэл даруй төлөв байна гэж махтаад сая жанждын тон тоологцсон шүү морц зэргүүдийг дахин төршнө гээд мөлхүүл болоод явган зэрэг чадтангийн эсрэг дахиад гурвантаа байлдах болов эхлээд мөлхүүлтэ байлдах болов энэ нь зэвсэггүй тулаан ч шүү дээ хэвтэж байгаад урыг занхтай дайрал болон өнөө гайхалтай галт мотууд ороод ирдэг юм байна өнхрөөд ороод ирэхээр чин хараяга сурчсан болохоор хоп хоп гээд даваад гараад ирвэ энийг чин нэг үдсийн заагаад өчгсөн юм чинь тэгээд нөгөөд үлийн тугийг булатал Ох, өдөөтэй яаж сурв, яаж мордоо айлтгүй болгов гинэ. Нэг үдстэй нутаглаж байсан учраас сурсан л гээ. Дараа нь жадчнтай сөргөöntэй байлтахаар болов. Бид нөр суман хахвагаар нийлж байгаад урвуу сар хэлбэрт шилжиж байгаад мороо хахзаан зохсоо. Тэгж байгаа сум харууж байгаад л галт сум тавиад тайчихв. Яг тэр шаттгийг биш, дайны наалга зориулсан утаа гаргадаг сум байдаг байхгүй юу? Баа гэдэг. Тэгээд харсан чинь нөгөө ургууд мангууд ноёд чинь үдийг чи яаж сэтгэгвэн. Нэг үдстэй нутгаглаж байсан учраас танилгүй яах вэ гээд мөлхүүлийн эсрэг байлж юу л гэж сэтгэсэн гээд тэгээд шөргөөн дотор утаа мая болоод үдий бид нар ойн зайд сайн харвахч, хол зайд муу харвдаг учраас мөн энд цэргийн моритон згцээр олонхийг давж дийлвэ. Тэгээд л за өөр бусдын туршуулахар болоод би Тэмүүжин андынханд иргэд ирсэн чинь анд мен бахтлын үтээр хараад л Баяслан ине дээр энэ цэглээд чи авоо жанжин болсон байэн шүү. Эдийг чи яаж бэлтгээг вэ? Би өдр болгон зүгээр суудгын биш шүү дээ гэв. Тэмүүжин бүү холдорой чи гин. Тэгээд бид нар чинь арга туршилгаа хаваалцаж, бие биеийн ухаанаас суралцаж, алив мих, оньс чагтаа таньсаар тэрэн өвлийг давсан бөгөөд төвгөр нijгэд олцтой байсан болохоор өвлийг мэд давсаа. Аянгат удгун та гайхалтай жанжин болчихсон байэн шүү дээ. Боорч онгод Качигүн 100 цэргээ дагуулж ирээд аль надаа зааж өг эрдэмэ өвлүүлгээд бид чинь энэ тэнцүүдэй биш үү энэ ухаанаа зааж өг гэж зуурлаад болохгүй гэ. тэгс энэ ойлон ээж хойноос нь хүнж тэрэгтэй хурч ирээд наад эрдэмэ заасан хөөхтэй наад гэд нэхэд гэрээс явдаггүй ээжийг зүдрэгээр байлтаа миш эн дэх хоройд байлтаа нь миш ахトゥ хоёрт очиж хилээд энэ эмихтэй бол хагацсгүй бүлгөө тэмүүчин хааны их бүлгөө та хоёрын нэг одоо одхоос өр аргахгүй шүү гэхдээ бимэн За тэгидээ би явж өөлөн ихийн хүрээнд очоод зааж өгье. Ах танд төшиг болж явуу гэв. Тэгээ терийг минь өөлөн их аваад авчихсан. Качигёоник надад үлдээчихсэн. Мөн надаас 10 айл авсан юм чинь 10 айл өгн гэд 10 айл аваад ирсэн. Нөгөө 10 айл нь ангайсан, тэнгэр ширцсэн, нооройсон, нохоо толсон хэдийн хүрээд ирж байгаа. Бүхнийг л дахиад ихнес нэгтэх болж байгаа юм да. Өөлөн ээжэд ямар өгөөгөлтэй биш. Ядагта энэ арт та унах морийг нь үлдээгээч их. Надад ямар унлх байдаг юм гээд айлтай нүглөө гэртэй нүглөө болоо бусоо гэсэн шүү. Тэгсэн хэрнээ миний 10-тойг унлхтай нааваад явчихж байгаа юм. Тгээд ч болоог өчүүхэн байснаа санаач чээ. Өрөвхөн байснаа бодооч чээ. Эндээс өссөн юм чинь энэ айлууд бас босноо гээд би хайрын чамд эрттэйг нь шилжваад эрдэмтэйг нь сонгожваад бичгт гарамхааг нь авчирч өгсөн шүү гэж хэлээ өөлөн их. Би бичгтээр явнаа гэд. Тэгэд нөгөө 10-т чинь та нар байлдаж дийлнү гэхэд байлдаа нормгүй л гэжвэ. Тэгээд юу хийнвэ гэхэд адуусан идээсэнг чинь дөхүүлж өггийг нь. Одоо Ялтань билээ гэж бодоод өнөө ардуутаа адуу та болондоо тавиад Качигууник дагуулад би чинь эрэ болцохж байгаа юм чинь яах юм? Одоо арвыг хаанаас олно гэтэл ашку өсөж байсан, өндөж байсан цэргүүд 10 болж хурч ирээд арлдуудаас минь тоо дүүргэд золтой золтой. Тэгээд бүхнийг ихнээс нь эхэлж өнөө харайхыг хевтгийг зургаж эхэлсэн дээ. Хоёр сар болж байтал тэмүүжин бас нэг зууттай хүрээд ирэв альчи нада зааж өгнө тэмүүчтэйгээ хамт харайл дадл байла харайл дадл байла зуут салах хуугаар багсарч морины сүул дагаж дахилтхыг заагаад тэнд чин дахихаас өөр юм хийдэггүй юм чин тэгээд л тор шидүүлээд л унцгаа гадл өнөө тойрон эргэлдэх модон дээгүүр чин харайл дадл байла харайл дадл байла тэгж тэгж байгаад чимээ эрхий хүлээгээд л зуут зуута мэдээд нэг долоон гараг өнгөртөл тэмүүчник дахиад 100 зэрэг дагцчихсан байна 1.7 гариг өнгөртөл дахиад 100 зэрэг dagchsgsan baina gikh meter 1 мэдсэн чинь мянгуулаа харааж байсан шүү. Ямар нутаг талхалтай нь биш. Говь тишээгээ явж эзгүүчлээд тэнд хараалдаж байгаа юм чинь тойроод л хараалдаад байна. Харайхыг л хийж байсан да. Тэгээд өр орлоо. Түл төлөлдөө гээд бид нар чинь 2 сараас 10 сарын баяраас хойшоого хараалцсан гэхээр морд ово бибитэгээ эжилсэд зэрэг шумбалддаг саран хэлбэрт ордог, жиг дэрэгдэг, яст мэлхий болдог болоод ово Зайга нөхөөс урсан тэр их чин морин сурм гэдэг чин хэцүү. Хүмүүнд бол амархан. Би чин тэрүүгээр сурсан байснаа өөрөөч мэдээгүй юм. Харайлтхайг л сураад байсан юм чинь. Энэ чин нэг хүмүүний онцлог биш. Хамтаараа зургуулаа байна. Ямар ч их илд сум ирээд ямар ч их задрага хийсэн буцаад нэгдэддэг мордтой болно. Нөгөө сүүл сүүлээ дагаад сураад энэ морд эндэл байх ёстой гэдгийг ойлголт ал дахин гэдэг чин бэрхэ. Урд явдаг морь урдаал байдаг. Хойно явдаг морь хойноо л байдаг учраас тэгэж морьдыг насан гэдэг чинь нэжгээ дахиулдах шаарлагтай. Мухлай тэнд чинь хамт бэлтгэсэнгүү. Ургууд мангуудаас илүү их эрдэм сурна гэж явсан байв. Харин арай хэлбар санагдсан уу? Эсвэл бэрх санагдсан уу? Зуутууд эдийг сураад мөне хосторч байсан аравтууд жигүүр нэгд сураад бас их айтай. Тэгээд хаврын хонь төлөхөд ямар миний хэрэг манай зуутын хэрэг байх биш. Тэндөөсөө мэдээд амьдрах юм чинь Тэгээд л бодол хийж яаж байдтал уран сайхан болох уу хамаг нууцаа дэлгэ заачихсан байдаг бүхэл бүтэн мянган зэрэг хараадаг болчихсон чинь миний онцлог байхгүй болчихсон шүү мухлаа бас элдв би юу суру гэхэд илүүтэй морин дээрээ бат элдв хөдөлгөөн хийгээ сурч гэж тэгээд бид хоёр чинь дахиад л зууц зуу тараа нүрэлдэж үсдэг юм байгаа үсттэй тэгсэн чин дутаагаас өөр аргагүй болоод ухарч дутааваа морноосо буусан гэж гуранта ухарч үзээд нээрэ эндээс буруу харж байгаад харууж болох юм байх шүү дээ гэж бодоод эргэх гэсэн чинь морноос онцгсан уул нь эгэл үйд чинь эргээд доошогоо шумбат өн унахсан юм хүмүүс авччихдаг болчихсан хэрнэ яг дайм болоод уулаглан довтлох үед эргэж харна гэдэг чинь их хэцүү байдаг юм байна дахиад хагас сарын дараа дахин хөдөлсэйгээд тэгээд би эн дээр ухаан сийлээд бүгдээрээ зүгтэхэн л үн юм байна зүгтэж байхдаа яаж байлдах вэ зүгтэж байхдаа байлдуу сайн даа гэж бодлоо Тэгээд бид нар чинь морин дээрэ эргэж харц хоров. Тэхэд гутал нэг л биш байгааг ойлгосон. Өмнө нь бол гуталтаа чирэгдэмгүйгээ заавал жижиг хоншоор хийдэг байхгүй юу? Тэгээд гутлаа мохоолгоод хормондоо нүхлээд урд эмээлэнд дүг гаргаж ирээ тэндээ урд сууж байхдаа товчлцчихдаг. Тэгвэл морноо сонххой. Харин эргэх бол тавчоо гаргаж ирээд хойд дөгөндөө хийчихдэг. Тэгээд морин дээрэ эргэсэн чинь мөлгөр хоншоорч нь сайн эргэж байна. Бүгдээрээ гутлаа солиод хоньшоороо авч хаяв. Ямар таач эргэж хараад морины бөгснөөс харах бэлтгэл хийж эхэлсэн. Бид нар чинь ойр зайд айгуу харан шүү дээ. Хол энтер явдал чадахгүй ч гэсэн дөхөод ирснэрүүн ядаж болно гээд урагшаа дахивж 10 гүйлтийн дараа эргэж хараад 10 гүискэн. Урагшаа хараад 10 гүискэн гээд тэгээд урагшаа гүискэж байхдаа 3 харваад хойшоо гүискэж байхдаа 3 харв. 10 алхамд 3 харвныг хэлэл бэлтгээд байна. 14 гаригийн дараа ово морноос унахгүйгээр эргэлддэг. Имейл дээрэ нааддаг болчихлоо. Идэтэтэд бол амар байсан. Мор биш өөригөе сургаж байгаа юм чинь. Гэртээ байж байхдаа эргэж цуугаад бүксийг эргүүл сурах чинь мор сурахгаас илүү амар шүү. Сандал дээр сууж байхдаа эргэж цэвэрлэйдэл манаа хөвгүүд намаа гэлэлнэ. Аав сандал дээр эргэж царч байгаа юм уу гэнэ. Ааваа сандал дээр өнхөс царч байгаа юм аа гэдэл. Хөвгүүд намайг бас дагаад сандал дээр өнхөс сураад Этээтэй явдал болгоо. За тэгэд 14 гарахта гертэ эргэлдээд овоо бич тэр үед бэлдсээр байгаа чангарсан хэлхүү мохлатаага дахиад үзв. Тэр чин шунган дайрдаг арга сурчсан далаа намсгаад толгоёо бүг хийлгэж байгаад урт чадыг тэгтэж барьж байгаа дүр жална гэдэл шунгад ороод ирхэн дэр. Чамаг би мэдхэмчнэгэд эргэж харж байгаад харууж байгаа дахиад л дутагаад тэгээд л өксхөөрн эргэж хараад уруудахаар нь өргөш шунгад мохлаагаа дийлчихв нөгөөтгч нь энд чи хэдий удаж байж намайг ганц дийлснэ санаараа гэд бөөн уцаар харьхан тэр. Тэгж яваад татарын дайнд хэрхэн хэлцэх хэрхэн дайтах нь бэлэн болхон тэрээ. Тэгэдэл 100 та дагуулад дахваад очив. За тийхэд 1000 мэт ариун болчихон тэрээ. Ээ аим шиг аим шиг 100 га яа гэж байхад 1000 г яана гэж. Аз болоход өвөл тэмүүчний дагаж ирсэн суралцж байсан хүмүүс байна. Зүс танд жим мэд мэдэлсэж 100-ийн даргаыг таних юм байна хамт мороо дахиулж хайсан товтолж байсан учраас учиртай аянга туудгун за ойлгомжтой татарын дэйн та сайн бэлдэж орсон юм байна мянга цахирдаг болчихсноо одоо боорч онгод харин 100 та яа гэж байхад мянга цахирчсэн шүү тэнд чинь бас мухлаа мянга цахирчсан бид хоёр чинь хоёулаа анх удаагаа шаху мянга толгоож байгаа юм яахв тийм э тийм тэ, мухлааг илдэж хөөсөр байгаад энэ зэрэгцсэн энэ үйлч нь их баяртай байсан юм Тиймээс тэр сэтгэлийнхэн ирчээр мянгад захирэхэд за за мухлайгаас юугаараа дутвал гэж одоо за гэдээ дуурчихсан. Ингээд л бид чинь төдий товолсон болцлтайд орох болсон до.